өөрсдөө сайн үйлс хийдэг төрийн бас байгууллага иргэдийн хийсэн сайн сайхан үйлс за иргэдийн амьдралд хэрхэн нөлөөлсөн талаар чагсаалтыг тав хүнд хүргэе. Хан үйлдвэргийн иргэн уран чим бүсгүйг бид нэрлэж байна. За тэрээр нийгмийн төлөө сайн сайхан үйлс хэрэгжүүлдэг буянтай нэг юм. 2013 онд аргал төч болсон орлогоороо өдөр үнжүүлэх төв байгуулсан үйлстэй. Тэрээр анх 2004 онд Ховд аймгаас бүтэн өнчөн 20 гаруй хүүхэд авчирч асрамжийн газраа нээж байсан түүхтэй байна. Түүнээс хойш 100 гаруй хүүхдийн ээж болжээ. Хүүхдүүд бүгд тус тусын ажлаа хийж сайхан амьдарч байгаа юм байна. 2014 онд түүний өсгсөн 14 оюутанд боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас сургалтын төлбөрийг нь олгож байжээ. Тэр бол 100 гаруй хүүхдэд гэрэл гээгээ бэлгэлсэн ачтай юм аа. Ажаг агентний сайн улсын аянг бид нэрлэж байна. За тэрээр хүүхдийн цусны эмгэх хавдрын эмнэлэг барьсан үлт юм аа. Уг эмнэлэг нь онцлогоо эмчилгээний хавдрын мэс заслын хэсэг. Мөн 25 ортой няраан эрчим тэмчилгээний за мөн 50 ортой цусны эмгэх хавдар судлалын дасаг сургалтын болон эмч мэрэгжилтнүүд байрлах руу тасгуудын онцлог тохирсон тоног төхөөрөмж суурилсан 2 барилга бүхий эмнэлэг баригдсан юм аа. Одоо ч энэ эмнэлэгт хүүхдүүд эмчлүүлж байна. Сайн үлсийн аянд нэгдсэн нэгэн гэр бүлийг бид нэрлэж байна. За анхны үрээ үлгийтэн авсан Болнямын гэр бүл нийслэлийн өргөө амарчих газрын няраан стационарын өрөөг тохижулсан юм а. Тэд шинээр мэндэлж байгаа ихэд тав тухтай таатуу орчин бүрдүүлэхүүднээс ийхүү тохижуулт хийсэн байна. Жүжигчин Одон Чимэг уланчлуудын хогийн цэг дээр амьдарч байгаа хүүхдүүдэд сургууль барьж өгсөн юм. Тэрээр тохлог хичээлийн байртай болохт нь тусалсан. 2.2 га газарт 55 метр квадрат сургалтын байр барьж байгуулсан. Гэр сургуулийн хооронд тээвэрлэх микро, 50 хүүхдийн ном, бичгийн хэрэгсэл, гаднах талбайн тохилт гээд олон ажлыг жүжигчин бүсгүй амжуулсан. Нийгмийн төлөө сайн үйлс хийсэн эдгээр иргэдийг бид энэ удаад нэрлэж байна. Үүнээс гадна маш олон төрлийн бас байгууллага иргэд нийгмийн төлөө сайн сайхан үйлс бүтээсээр байгаа юм аа.